Сэт хөрөлсөхийн 7 хоногт иргэний нийслэл ерөнхий газар, Мяат төрийн өмц төлөвт компани агаарын хөлтгийн засвар үйлчилгээний төв Улаанбаатар төмөр зам хувийн нийлүүлсэн нийгэмлэг болон зам дээврийн хөгжлийн яамд ажилласан. Дэлхийн нийтийг хамарсан COVID-19 цар тахал иргэний нийслэлийн салбарт хүндрэл учруулж байна. Сүүлийн жилүүдэд хурдтай өсөж байсан үзүүлэлтүүд энэ онд 50-аас дээш хувиар буурчин. Тухайлбал өнгөрлөлтийн нийслэлд 54, хөөрөлт буулт 63, зорчигч ачаа шуудан 63 хувиар буурсан байна. Ингэсээр 2010-аас 2019 онд өсөлттэй байсан энэ нисгийн ерөнхий газрын орлого 48, загарын тээвэрлэгч компаниудын борлуулалтын орлого 67% буурчээ. Өнгөрсөн онд 1 сая 600 гаруй мянган хүн агаарын тээврээр үйлчлүүлж байсан бол энэ онд 460 мянга болсон байна. За Мяат компани тухайд энэ оны эхний 3 өдрөлд 1657 нислэг үлдэж 410 орчим тэрэмд төгрөгийн орлого болохоор төлөвлөсөн ч 287 удаа нислэг гүйцэтгэн 130 тэрэмд төгрөг олжээ. Алдаглаа багасгахын тулд тусгай үргийн нислэгээс гадна карго нислэг үйлдэх, дотоодын аялал зохиох, за мөн одоо агаарын хөлгийг газарт ашиглах зэрэгээр ажиллаж байна. За хэдийгээр зээлийн иргэн төлөлтөө аль болох хойшлуулж хөрөнгө оруулалтаа царцаан зардлаа бууруулж байгаа ч байдал хэвээр үргэлжлүүл. За эх оны 2 дугаар улирлаас төлбөрийн чадваргүй болох эрсдэл үүсжээ. За хүний байр компани захирал дотоодын нислэг нисэх буудлын үйлчлэгээд нөөтгүй болгоход тасалбарын үнэ 8-10 хувиар буурах боломжтой гэдгийг хэлээд цаашид шатхуун тээвэр тийн одоо зардлыг бууруулах хөгжлийн банкнаас 5-аас доошгүй жилийн хугацаатай бага гүтээ зээл олгох эргэлтийн одоо хөрөнгөөр дэмжигд анхаарахыг ерөнхий сайдаас хүслээ. За ерөнхий сайд агарын тээвэрлэгч компаниудын хүссэн хэмжээгээр санхүүжилт өгч чадахгүй ч гэсэн за боломжтой бүх харах хэмжээг авна гэдгийг хэлсэн. За гэхдээ агарын тээвэрлэгч компаниуд санхүүгийн хүндрэлтэй байгаа ч нислэгийн үн тарифа нэмж за иргэдийн нуруунд дээр ачаал үүсэхгүй байхад анхаарахыг захилаа. Улаанбаатар төмөр зам хувь нийлүүлсэн нийгэмлэг энэ оны 10 дугаар сарын байдлаар 24.8 сая тонн ачаа тээвэрлсэн өнгөрсөн оны мөнгөөс 1.7 сая тонноор илүү байна. За мөн одоо 1.9 сая зорчигч тээвэрлсэн өнгөрсөн онтой харьцуулахад 580 орчим мянган хүнээр бага гэсэн статистик мэдээ гарчээ. Тэг би хэдэн зүйл хэлье гэж ингэж бодож байна. Төмөр зам бол улс орны хөгжил дэвшлийн төмөр суудал. Төмөр зам уугаар улс орны хөгжил дэвшлийн тухай ярих боломжгүй. Тэд бас манайх шиг одоо бүтээн байгуулалтын хэд ажиллаа хийж хөгжиж байгаа улсын хувьд бол энэ төмөр замын асуудал бол маш чухал асуудал гэдэг нь устай байхын дэлхийг өсөж байна. Тэгээд монголчууд бид өөрсдөө бас төмөр замуу тавьж эхэлсэн. Ажил маань сайн явж байгаа. Таван толгой зүүн байгийн чиглэлийн төмөр зам байна. Таван толгой гашуун сухатын чиглэлийн төмөр зам байна. Нийтдээ өдрийн 27 км төмөр зам гээд ажлуудыг одоо амжилттай хийж хэрэгжүүлж байгаа. Энэ бол одоо их том дэвшилтэй ажил болж байгаа гэж ингэж ойлгож байгаа. Манай төмөр замчтын ажил үйлс бас өөрөө байгаа гэж би бодож байгаа. Өнгөрсөн одоо 2019 он та бүхэн манд 28.4 сая тонн ачаа тээвэрлэлтийг одоо хийсэн. Энэ бол одоо манай төмөр замын түүхэнд байгаа хамгийн дээд үзүүлэлтэй гэж одоо хэлж болно. Энэ ажлын үр дүн бол та бүхний ажлын үзүүлэлтэй гэж ингэж ойлгож байгаа. Тэгээ энэ жилийн 2020 онд бас энэ гаргасан амжилттай хэвээр нь хадгалахыг хүсэж байгаа хүмүүсээ үсэ. Үсэ энэ бол одоо том амжилт. Тээвэрлэлтийг одоо нэмэгдүүлэх чиглэлээр одоо бид нар ажиллах ёстой. Мэдээ зовлон бэрхшээлтэй зүйлүүд байгаа. Төмөр замаа одоо шинжилсэн сайжруулахаас хаваалаад хөрөнгө мөнгө шаардсан, хүч хөрөнгө шаардсан, зохион байгуулалт шаардсан олон ажлууд байгаа. Энэ бүхэн одоо бидний өмнө бас асуудал бол тулгарч байгаа. Гэхдээ ямар ч асуудыг шийдвэрлэж болно. Сэтгэл гаргаж ажиллах ёстой. Хаанаа хариуцлагатай ажиллах ёстой. Хаанаа санаачлагтай ажиллах ёстой. Та бүхний одоо ажлыг бас Монгол Улсын засгийн газар боломжтой зүйлүүдээр бас дэмжиж ажиллана гэдэг нь бас би зөвлөхийг хүсэж байна. За дээр нь одоо MonPay 1, MonPay 2 зээлийн өрийн үлдэгдлийг шийдвэрлэх асуудлыг орон хугацаанд бас тодорхой асуудлыг боловсруу засгийн газрын хурлаанд орж танилцуулж нэгдэж нь болох зүйтэй гэж ингэж бодож байгаа бол эрэгцсэн асуудал. Асуудал. Хоёртын дотоодын аж ахуйн нэгж байгууллагуудын ачааны галт тэргээр эргэдэх шангах асуудалтай таавах анхаарч ажиллах ёстой. Зарим албан байгууллагуудаас гомдол гардаг. Боломж нөхсөн юм уу гэдгийг би сайн мэдэхгүй байна. Тэгвэл одоо аж ахуйн нэгжүүдэд бол ижил тэгш үйлчлэж одоо хамтарч ажиллах ёстой. Үүндээ одоо манай төмөр зам удирдлагууд анхаараарай. Ерөнхий сайд хөрөлсөх зам дээрх хөгжлийн яам харьяа байгууллагад ажилласныхаа дараа төрийн албан агчтай уулзаж 2021 онд COVID-19 цар тахлаас үүдэлтэй хүндрэл бэрхшээл үргэлжлэнэ гэж тооцсон ажлаа төлөвлөхийг захиж улс хоорондын ачаа тээвэрлэлтийн зөвшөөрлийг ил тод нээлттэй хүний хүчин зүйлээс үр хамаа үл хамааран шууд захиалж авах боломжийг бүрдүүлэх нь чухал байгаа. За гагцгүй одоо хууль дээдлж иргэддээ түргэн шуурхай үйлчлэдэг байх нь төрийн албан агчдын үүр гэдгийг сануллаа. За цаашид замын засварын арчлтыг жилийн турш хийж байх Улаанбаатар өвөрхангай чиглэлийн 58 км
замын засвар шинжилгээ, тосон цэнгэл улиастай чиглэлийн 67 км авто замын ажлыг дуусгахад анхаарах, Баян хонгор говь алтай чиглэлийн 126.7 км хатуу ажилттай авто замыг тэмдэг тэмдэглэгээтэй болгож бүр мөсөнд дуусгах, Улаанбаатар дархан чиглэлийн хөдөлгөөний хэсэгчлэн нээсэнтэй холбогдуулж хөдөлгөөний аюулгүй байдлыг хангахад онцгой анхаарах, дархан алтан булаг налайх баян сунд чиглэлд 4 игний авто зам байх, нийслэлийн авто замын төвжирлийг бууруулахад онцгой анхаарч үр дүндээ ажиллах, энэ хүрээнд тодорхой төсөл шийдэл гаргах шаардлагатайг үүрэг болгосон. Замун баруун гар талдаа жолооны хүрдтэй урд нь осолд орж исэн эвдрэлтэй 7-аа түнээс дээш жилийн насжилттай автомашиныг хилээр оруулж ирэхийг хэдийнээс хориглохоо тодорхой болгох цаг болсон гэдгийг ч хэлсэн. Монголчууд хэл бидний хэлдэг сайхан үг гэдэг шүү дээ. Талх талхандаа эзэн бай гэж. Тийм учраас одоо манай төрийн албан хаагч нар бүгдээрээ тавхан ажилд ажилдаа эзэн байцгаа. Дарган дарга шиг бай, зэргэн зэрэг шиг бай. Ажилласаа хий. Төрийн албанд үйлчлэх ганцхан юм бол хууль. Та бүхэн зөвхөн хуулийн дор ажиллана, хуулийн дор захирагдана. За түүнчлэн 7 хоногт Улаанбаатар дахин чиглэлийн автозамын хөдөлгөөнийг нээлээ. Гэхдээ автозамын